Хай. Бүгдээрээ сайн сонсгож ирсэн үү? Болно байна. За өнөөдөр 12 сарын 11 болж байна. Би өнөөдөр ажилдаа яваагүй. Өглөө хөөгөө өгчөөд өнөөдөр миний эмнэлэг явдаг өдөр байгаа. Тэгээд хөөгөө өгчөөд одоо эмнэлэг явах чинь. Тэгээд 12 талантай. 12 таланыг болохоор хүүхдээ нэг анхны шинжилгээнд ордог. Тэгээд ямар нэгэн гаж өвчин байна уугүй гэдгийг шалгадаг байгаа. Тэгээд өнөөдөр тэр шинжилгээ өгөхөөр явах байгаа. Тэгээд өнөөдөр ажилдаа явах гайгүй гоё. За тэгээд өнөөдөр нэг саяхан болсон нэг сонин үйл явдлаас хуваалцаад тэгээд энэ дүрийг явъя гэж бодож байна. Тэгэд солонгос болохоор одоо жирэмсний одоо хүүхэд ингээд гидсэн ингээд бүрэлдэхээр өөр ээж хүн өөрөө ч юм уу эсвэл иргэн тойрны хүмүүс нь ингээд жирэмсэн болж байгааг юм мэдэх тийм зүүдэлдэг гэж ярьдаг байхгүй юу. Тэгээд тэр зүүдийг манай хүүдэр болохоор би нэг зүүдлээгүй. Тэгээ хүүдэр манай ээж зүүдлээд ингээд айгу намайг жирэмсэн болсон үед айгу гоё тийм цагаан өнгийн морь айгу олон морь зэрлэг морь ингээд давхиж байгаа зүүдэлсэн гээд тэгээд найдаарсан байхгүй. Тэгээд тэр нь болохоор манай ээж яг зүүдэлж авах үед энэ яг манай одоо удахгүй төр хүүхэд маань айгу тийм морь шиг айгу тийм чөлөөтэй хүүхэд болох нэ гэд зүүдэлж ийсэн. Тэр үед нь бас нэг амар очиад бүтлэхгүй байжгаад тэгээд өнгөрөөсөн. Тэгсэн чинь энэ удаа жирэмсэн болсон чи би өөрөө зүүдлээд тэгээд би яг зүүдэлж ингээд өглөөс хэрчээд энэ яг солонгосчуудын ярьдаг тэр тэмүн байна. Тэгээд жирэмсний зүүд байна гэд бүр яг мэдсэн байхгүй. Тэгээ ямар зүүдээ гэхээр би Монголд авахгүй гэр бүлтэйгээ нөхөр хүүхдтэйгээ Монголд манай байр ийм бөөрийн хийс ахгүй юу. Тэгээ манайх 3 давхарт нэдэг. Тэгээ ингээд цанхаар ахаар ингээд манай байрны урталт ингээд хүүхдийн талбай нэг гусуу мөсөө байдаг хүүхдийн талбай байдаг. Тэгээд тэр цанхаар ингээд харчихсан чи бүр айгүй холоос ингээд уулаа өнгийн луу ингээд айгүй том луу ингээд нисчирж байгааг хараад тэгээд луугийн гут хүмүүс нөгөө бүгд амар айгаал идэв шүү дээ. Тэгэл яна луу нисчирж гин одоо хамаг юм нуурж унаа амар аюултай гэл бүгдээрээ зүхтаал. Тэгээ би нөхөр хүүхдтэйгээ бүр нөгөө нэг өөр мухрын өрөөрөө гүйцэж ороод юу болох нь гэд хүлээгээд хүлээсэн ч юуж болдгүй. Тэгээд ямар сони ингээд очиод эргэж ирээд том өрөөхөө цохоор харсан чинь нөгөө луу маань тэр нөгөө нэг манай байрны уртлын тэр талбай дээр ингээд ирээд ингээд хөвтөд унтчихсан. Тэгээ харчаад ямар хөөрх юм бэ, ямар ч хоргүй тийм луу байж тээ улаан өнгийн луу байсан байхгүй юу. Би яг сэрчээд энэ яг тэмүн биш тээ жирэмсний зүүд би яг хүүхд маань нэг надад ирж байгаа тэр зүүдэлсэн байна гэд бодсон байхгүй юу. Тэгсэн чинь интернет дээр ингээд янз бүрийн тийм одоо тэр зүүдний тайлал гэж гэх юм уу зүүдний утга учирыг ингээд тайлбарлсан юм байдаг байхгүй юу. Тэгээ тэрийг уншсан чинь луу зүүдлэхээр айгу тийм эрх мэдэлтэй тэгээ бас айгу тийм мөрт итгэлтэй тэгээд айгу тийм хөдөлгөөнтэй тийм одоо ихэвчлэн эрэгтэй хүүхдийг ингэж зүүрлдэг гэнэ луу зүүдлэхээр эрэгтэй хүүхд төрдөг айгу тийм мөрт итгэлтэй тэгээд айгу тийм өндөр одоо тушаал эзлэх тийм хүнд хөрнө гэсэн тийм тэгж бэлэгддэг юм байна. Тэгээ айгу гой санагдаад тэр одоо төрж байгаа хүүхд маань бас хөөхөн мундаг хүн болох нь дээ гэж бодож баярлаад. Тэгээд нөгөө манай ээжээс хүү маань зүүдлэхэд ийм морь зүүдэлсэн гэх тэр морь болохоор бас айгүй тийм өөрийнхөө одоо үзэл бодлыг айгүй сайн илэрхийлж чаддаг. Тэгээд айгүй тийм зөөлөн тийм одоо зан чанарыг илэрхийлдэг юм байл л дээ. Тэгээ одоо ингээ харахаар яг манай хүү айгүй тийм зөөлөн даруухан хэрнээ өөрийнхөө үзэл бодлыг айгүй тод илэрхийлдэг. Яг тэр нэг зөв юм шиг санагдсан байхгүй. Тэгтээ би айгүй санаа луу зүүдлэхээр хүү гэдэг хэцэхгүй юу. Тэгээ би яг одоо хүүтэй болох нь гэл би хоёр хүүтэй болох нь гэл яана хэцүү хүнд гэл ярьдаг. Тэгэл яана хүүтэй болох нь гэл айгүй тийм жоохон готраад ч юм уу готрох ч юм уу ингээд санаа зовнолоос болоод айгүй баг зэрэг тийм доктор үгээс нь л та сэтгэл санаа. Тэгсэн 12 дахь 7 хоног дээр болохоор яг
хүүхдийн хүүсийг нөгөө одоо очиж үзүүлэх юм бол хүүс нь мэдэгддэг шүү дээ. Тэгээд мэднэ гэж бодож байгаа. Тэгээд өнөөдөр очиод хүүхдийн хүүсийг хараад мэднэ. Би хүүхдийн хүүсийг яг 12 дахь 7 хоног эхнийх нь тэр шинжилгээнд дээр нь очиод шууд мэдчихсэн байхгүй юу. Уул нь хуулиар бол 16 дахь 7 хоногт хүүсийг хэлж өгдөг л дөө. Гэхдээ яг харж байхад мэдэгддэг юм билээ. Манай хүүгийн хүүс нь бүр амар тод мэдгэцэн. Тэгээ би харж аваад хөлн завсрын яг боож байгаа нэс байхгүй. Тэгээ харчаад энэ хөлн завсрын боож байгаа шүү дээ. Эртөө хөлт мөн үү гэдгсэн чинь нөгөө юм цэцлэхээр хариулах гэсэхгүй. Инээгээд тэгээд яг хариулж болохгүй яг албаасаар тийм үгүй гэж хэлчихвэл хуулийн дагуу болохгүй юм байлаа. Тэгээд гэхдээ би шууд мэдчихсэн байхгүй. Тэгээд хүүтэй болж байгаа юм байна гэх тэр үедээ мэдчихсэн. Тэгээд өнөөдөр очиод шинжилгээг өгөөд хараа шууд хүүхийн хүүсийг олж мэднэ гэж бодож байгаа. Гэхдээ айгу санаа тэр зүүдийг зүүдлэхэд ингээд анх би тэр луг харчаад амар айсахгүй. Айгаал гэр бүлээрээ ингээл айгаал бүр цаадал мохроо өрөөд гүйжжэл тэгээд юу ч болохгүй болохоор эргэж ирээд харсан чи айгүй хөөрхөн даруухан ингээд манад урд талбанд ирээд унтцсан байхыг хараад хөөрх ямар ч хоргүй айгүй тийм даруухан амтан байсан биз дээ гэж санаа амарчижсэн. Тэгээд яг тэр хэсэг нь болохоор бас би нөгөө яг хүүхдээ баснаа мэдсэн үе маань болохоор би яг ажиллаа хийгээд яг ажилдаа ороод удаагүй байх үед жирэмсэн баснаа мэдээд тэгээ би энэ ажилдаа яг ерөнхийдөө нэг 5 жилийн хугацаатайгаар би ажил хий гэж бодож исэн болохоор гинт жирэмсэн болоод тэр юм айгуу тийм ахаад хүүхд гаргаад би хизээ буцаж ажилд орно ч юм уу тэгэж бодсондоо айгуу тийм айгаад ч юм уу жоох хүүхдтэй ахаад яаж ажил хийнэ ч юм уу тиймэрхүү тийм санаа зовнилоод авих байгаадсан аахгүй. Тэгээд улаан өнгийн луу бас зүудэлцээ тэгээд тэр маань бас хүүхд маань айгуу тийм мундаг хүн болно айгуу сайн өөрийгөө илэрхийлдэг мундаг хүн болно гэхээр бас санаа амраад энэ удаагийн хүүхд маань ч гэсэн маш сайн өсч тарних юм байна гэж жоохон санаа амарсан байгаа. Гэтэ урд нь хүүгээ олоход ч гэсэн ингээд эмэгтэй хүн ингээд жирэмсэн болохоор ингээд яхахгүй би хүүгээ жирэмсэн болох үед болохоор мастертай диплом биччихсэн. Тэгээ би одоо хүүхд гаргаад хизээ би мастер төгсөд хизээ ажилдаа орно гэх амар санаа зовол байсаахгүй. Санаа зовол тэгэл заримдаа үе сэтгэл готрол сэтгэл одоо баг зэрэг гутраал. Гэтэ би миний өөрийн зан чанар болохоор бас аль болвол тийм сэтгэл готролд орохгүй тулд ингээд өөрийгөө айгүй тийм хяндаг тийм стилтэй. Тэгээд айгүй тийм өөрийгөө хянаад өөрийгөө болж өгвөл ингээд готрох гадах юм бол өөрийгөө айгүй сайн сэргээдэг. Тэгээд тэр үедээ тэгж бодчихсон. Тэгээ ингээд эргээд харахад яг хүүгээ би 2 настайд нь ажилд ороод би корона тэр үед айгүйх ихсчихсэн. Яг 2020 оны 3 сар байгаа. Тэгээд тэр үед хүүгээ цэцэрлэгт өгөөд би бас яг ажил эхэлжсэн. Тэгээд урд нь яаж болох юм бэ гэж боддог байсан. Тэгэл болдог юм билээ. Одоо ч гэсэн тэгэл 2 хүүхэдтэй солонгост мэргэжлэр ажиллана гэж бодож байгаа юм. Тэгэл яг цагт болохоор хүүхдэд өөрөөсөө айгуу сайн өсөө явчт юм билээ. Ингээд болж үг санаа зовхгүй байхыг хичээж байгаа. Тэгээд жирэмсэн үед угаасаа эмэгтэй хүмүүс бүгдээрээ л над чиг ингэж бодож байгаа байх гэж бодож байгаа. Хизээ хүүхдээ хараад хизээ том болоод хизээ би одоо өөр хөвсөл мөрөдлөг биелүүлнэ гэх юм уу. Тиймэрхүү санаа зовол бүдэнд нь байгаах над чиг. Одоо ч гэсэн надад тийм санаа зовол байгаа ч гэсэн амарч байсан луу зудлаа. Маш сайн амжилтанд хүрэх мундаг хүүхэд төрүүлэх нэ гэж бодоод өнөөдөр хүүхдээ очиж үзүүлэх болно. Эмнэлэг рүү явлаа. Bye. 지금부터 하실 검사는 초기 태영화 검사로서 아기 목 뒤에는 수명대 마녀식 태영화 검사를 할 겁니다. 검사가 다 끝나면 담당 선생님께서 결과 설명해 주실 거예요. 우선은 검사만 합니다.
웅크리고 있네요. 지금 팔 만세를 하고 있어요. 보이세요? 네. 만세. 움직이네요. 네, 움직여요. 그래서 지금 살짝 웅크리고 있습니다. 자, 심장 소리 먼저 들어볼게요. 심장 1분에 154번, 120에서 180번 되는 게 정상이고요. 심장 되었습니다. 조금 아기가 움직여졌네요. 아까보다 가까운 자세가 달라졌죠. 아이고, 또 움직여버렸네요. 키질려고 그랬는데요. 그렇다니까요. 아기들이. 자, 다른 거 먼저 보도록 하겠습니다. 이건 머리를 위에서 본 모습입니다. 이렇게 포도처럼 보이는 게 정상이에요. 얘가 아직 분화가 덜 돼서 되고 있는데 머리. 고개를 살짝 수그린 상태에서 제일 보는 게 중학교가 더 있어요. 근데 보시다시피 계속 점프하는 것 같아요. 점프해요. 엄청 활발한 것 같아요. 네, 어이구야 또 어떻게? 다리가 키 좀 야 고개. 어이구 신났어. 신났어요. 오른쪽, 그다음에 반대쪽 팔. 왼쪽 팔입니다. 이렇게 해서 다리 이렇게 꺾어서 손까지 연합합니다. 발 두 개를 이렇게 같이 붙이고 있어요. 아주 발바닥 붙이는 네네, 거예요? 발바닥 붙이고 있네요. 이렇게 해서 다리에 양쪽 다리 귀여워요. 손을 얼굴에 붙였네요. 맞아요. 가리고 있네요. 제가 혈관 소리 한번 들어볼게요. 어떠세요? 아가 머리고요. 팔 하나 올리고 있고 다리 이건 탯줄이고요. 여기가 애기 집이고요. 지금 아가는 얌전히 가만히 있네요. 아까는 그렇게 움직이더니 네. 사진 찍어주려고 했더니 얌전해졌어요. 자, 다시 옳지. 크기가 몇 센치예요? 크기요. 크기가 5.3cm. 머리에서부터 엉덩이까지만 측정을 합니다. 네. 팔다리는 측정하지 않고. 이거는 조금 자세에 따라서 좌우가 될 수가 있기는 해요. 지금 그 머리 위치 이런 거는 뭐 요쪽에 있다 요쪽에 이렇게 말할 수 없죠? 그런 거는 아직 상관없어요. 아, 계속 이제 돌아다니기 때문에 태어나기 전에 이제 머리가 위치가 어디 있느냐에 따라서 좌우되는 건데 계속 지금이 왔다 갔다 거릴 거예요. Би сая хүүхдээ видеогийн үзүүлчээ. Видеогоор үзүүлчихэд эхоогоор үзүүлчихэд эмчтэйгээ одоо уулзах болсон чинь эмнэлгийн хоолны цаг нь болсон. Тэгээд би бас эмчтэйгээ одоо уулзах хэрэгтэй болохоор эмчээ хүлэнгээ бас хоол идэхээр ирлээ. Өчигдрөөс хойш тункас идмэрсэн. Тэгээд тункас идэхээр ирсэн байна. Тэгээд тункасны газар би энэ чиз роуз чон шиг энийг авсан. Гэтэ би каретэй тункас идмээр байгаа юм. Гэтэ энэ ч болохоор тийм каре гарна гэсэн. Каретэй тункас идэнэ. Уул нэрт эмчтэй үзүүлчих юм бол эрт гэртээ очиод
Манай гэрт каре байгаа, тунгаас байгаа. Тунгаас шараад тэгээ би өөрөө каре тунгаас хий гэж бодсон чинь хоолны цагаар би нэг цаг хүлээх хэрэгтэй болохоор хүлэнгээ хоол идэх шийдлээ. Хоол одоохонд гараагүй. Тэгээ хоол гарахаас өмнө та бүхэнд жирэмсний дэвтрээ танилцуулъя гэж бодлоо. Ми жирэмсний дэвтэр амар том ийм ингэж эхэлдэг. Сая хэдэн зургийнхаагаар даруулсан. Тэгсэн чи харсан чи амар хөөрхөн хөдлөөд бүр өсрээд төвчээд. Тэгтээ нүрээ ингээд тагалцаа харуулахгүй байсан. Тэгээ нүрээ байдгаа тагалцсан. Тэгээ намайг одоо яг 12-7 хоногтой байна гэсэн. 12-7 хоног хүртэл ерөнхийдөө хүүхэд эрсдэх боломжтой болохоор аяг болгоомжлох хэрэгтэй байдаг гэд. Тэгээ одоо яг 12-7 хоногтой болохоор хүүхэд маань аягуулсан ерөө сайн өсөж байгаа гэж хэлсэн болохоор маш баяртай байна. Зөндөө зураг дарсан. Нэг хүүлийн амтыг хараад энэ жоохон 5 см 5.3 см гэсэн. 5.3 см хөлн 2 гарна тийм нэг юм ирэх. Дэвтэр маань болохоор 280 өдрийн баяр хөөртэй хүлээлт гэсэн нэртэй. Тэгээ нэг юм ирэх хүүхэд хамгийн анх үзүүлсэн өдөр хамгийн анх үзүүлэхэд ийм байж байгаа. Тэгээд энэ үед нь би захиа очиаггүй. Тэгээ хоёр дахь өдөр үзүүлээд яг нөгөө зүрхний цохилтын сонссноос хойш яг ингээм санаа амраад тэгээд яг анх удаа хүүхдтэй захиа очиж исэн. 11 сарын 27-нд захиа очиад одоо болохоор энэ дээр одоо энэ зурганаа энэ зурганаасаа тэгээ наах гад хойдолт нь бал юу цав хийцэн байгаа. Тэгээд үргэлжлэн зургнуудыг хийгээд тэгээ бас хүүхдээ би Шарон гэж нэрлсэн гидсэн техникийг тэгээд гидсэн олохоос өмнө тестээ он сартаа ингээ бичээд хийцэн байгаа. Хоолны газар болохоор гаргаж ирж харуулсан бол хүмүүс ангаах болов. Ямар ч нэг иймэрхүү төвтөр өгдгийн тэгээд хизээд ямар тайраад хариулах уу, төрхөөс өмнө юу бэлтэх үү, төрөх аргууд, төрсний дараа ямар шинжилгээ өгөх үү, ямар тариа өгөх үү гэдгээ бичдэг. Тийм дэвтэртэй. Тэгээд би одоо гэртээ очиод зургийг нагаад захиг нь бичнэ. Миний хоол галан. Өхрийн махтай чизтэй тунгаас авсан. Миний дуртай каре, бота, удон, салат, чиз. Тэгэлээ.